За ямар ажил дээр вэ? Монгол харваач бэжээс явж байна. Оо за. За би нөгөө төрүүчийн нэвтрүүлгийн одоо зочноор орсон. Тэгсэн үтсэн тий. Одоо дараагийнхаа хүнийг ярилцах хүнээ сонгож нэвтрүүлэгтээ энэ нэвтрүүлэгт урьж байна. За та энийг хүлээж авнаа. Зөө баярлалаа. Энэ ч одоо бас их учиртай байх юм да тийм ээ. Хол чаргааны сум байна. Тэгээ бодоод их хол яваасаа энэ нэвтрүүлэг мөн өргөн дэлгэр болоосаа гэж бэлэгшээж байгаа байлгүй да. За баярлалаа. За таныг өнөөдрийн энэ нэвтрүүлэгт зочноор урьж байна. За баярлалаа. Хойдоо тэгэл дуулаад хэлье та. Алсын асаас айны дамжураа амин хартай нотаг минь хүүгээ тассан ави минь үнэр цайлээ сэтгэл хавигээ айсандаа нулмасаа тандаа. За үйл урам таны үйл орно. урам да одоо номны хатах цагийн үед л явж байна одоо тэгээд 4 сар гараад одоо номны ажил руу орно да тэгээд. За та намайг одоо анх соронд ороод ирсэн. Өөрөө яаж анх соронд орчоо? За би ч одоо соронд их олон хүн оруулсан байна шүү дээ. Намайг ч одоо Бадарч Хөрлөбатар гэдэг Говьолтой аймгийн Төвлөс сумын уугуул 2011 онд за сурын харванд орж байлаа. Тэгээ сурын харванд орох чи бас их сонь төвхт орсон. 10 онд ч нөгөө морь үйдэг үлээ. Тэгээ Сүхбаатараас нэг хэдэн өрөө авчаал тэгээ энэ Төв аймгийн Жаргалантай тал булаг дээр чи одоо хуучин морин зовоод ирсэн газар дээр авчирсан. Нэг 10 өрөө авчирч ингэж уяаж болохоо шийдэл. Тэгээ нөгөө зөндөөлөх ажил хийж байгаа л одоо тэрэндээ жоохон одоо нэг ажиллаж байгаа ажлаасаа салаа тийм ээ. Нөгөө компаниудаа тарааж өгөөд хувьцаануудаа тараагаад тэгээ одоо өөрөө ингэ Монгол өв соёл гэдэг юм бол сонирхож эхэлж байгаа байна. Хүн ер нь яхаа ингэ нөгөө насны 40 хүрээд ирэхтэй тийм ээ. Энэ өв соёл гэдэг юм руу бас их сонирхож эхэлдэг юм байна. Тэгээ нөгөө тухайн үед болж байгаа заахаа ингэ манай найз чинь Сүхбаатарын Төмөнцөгт байдаг. Манай хонжоо цагдаг манай хонжоо эсвэл найзд надад анх нөгөө өрөө билээ. Тэгэл ерөөсөө уяач бодны шийдэл анх уяач болж байсан хэрэг. Тэгэл 10 онд ч ингээл одоо тэр суманд чинь морь уяал тэгэл үдцэл байлаа тэгээд сүүлдээ ингээ хам морьны уяамаа чинь айгүй ажил болдог. Айгүй хөдөлмөр болдог л да. Тэгээд тэгэж явж байгаад нөгөө 11 оны ч нөгөө наадмаар одоо манай нэг бор өрөө яг ингэ нөгөө барайнд орж явахдаа ингэ бахарч унаад. Тэгэл ерөөсөө за ингэж амтан зовоод юм байна гэсэн болдгийг гэж бодоод. Тэгэл зүгээр морь уйхаа уйлаад тэгээд ерөөсөө хариулганд гаргаад ингээд зүгээр хэдэн адуутагаа сайхан байжсэн. Ер нь тэгэл өөр нэг хийх бол болохгүй санагдаа. Тэгэл ерөөсөө нэг за тэр чин 11 оны 10 оны өвөл юм да. Тэгээд ерөөсөө ингээд 19-50 ингээд хайгаад ерөөсөө олддгүй энэ сурын талаар мэдээлэл ерөөсөө айгүй муу байсан. Тэгээд тухайн үед чинь 19-50 талаар хавцсан ажиллаа. Тэгээд 19-50 руу залгаад ингээд би энэ наадмаа харавдаг газрын утас байна уу гэхэд надад нэг утас өгсөн байхгүй нэг скетлын дугаар байна. Тэгээд тэр скетлын дугаараар нэг үнтэй залгасан чинь ингээ сайн байна уу гэлээс энэ ингээ нөгөө харавдаг газар утас мөн үү гэл ярьлаа. Тэгсэн чинь муу. Тэгээд тэгсэн чинь тэгдэг байхгүй. За чи мөнгө байгаа юу гэж. Тэгэхээр чи би одоо миний мөнгөтэй одоо энэ хүн ямар хамаатай гэдэг. Жохон хэвжүүлэх гэдэг таслаа хийдэг байхгүй. Тэгээд нэг 2-3 хоног л бодоод идэжсэн чинь ерөөс шаруудад болдог. Энэ ямар учиртай мөнгө асуусан юм аа гэж буцаа залгаад би мөнгөтэй ус гэсэн чинь хүрээлээ гэдэг байхгүй. Тэгээ хаана явчих вэ гэсэн чинь цагдаа гихтэн тухайн нэг цагдаа гихтэн байхгүй. Одоо ч багтаа ч нөгөө сургууль цагдаа хөөсөлөх их сургуулиудад нэг тэрэндээ хүрээд ирэл гэж чинь яваад очлаа. За тэгсэн чинь цагдаагийн хошууч гараад ирлээ. За тэгсэн за хойлоо явъя л гэдэг гэж. Тэгэл шууд ингээд машин суугаад хойлоо явсан. Хаа явах вэ? 10 дахь хороол явна гэл.
Тэгээд яах ч юм бол доо санааж орсон гоо тэгээд нөгөө нэг дагаалгаар явсан чинь 10 дугаар оролт тэгээд Батмөх гэдэг ном уралдаг хүн дээр хурж ирэл. Тухайн үеийн чинь ном нэг 350 мянга авсан байхаа. Тэгээд одоо манай шав болж байгаа харах гэж байгаа гэдэг. Тэгээд нэг ном татуулж үзүүлээ. Оо энэ чинь би хаа сайт залуу байна. Ани татгаал нэг тухайн үед байгаа мэдхгүй ном татж үзээч байсан нэг 70 баун ном байсан байхаа. Өвлж байсан тэгээд татж үзэл. Тэгсэн чи яг нөгөө ном авах мөнгөтэйгээ заах хэлсний буруу ойлголт гэжсэн хэрэг. Тэгээд шууд номоо худалдаж аваад тэгээд яг уу гэсэн зааж дараач хагасаад өгөөд хойлоо ийш хармаад явна л гэж. Оо заа гэдэг. Тэгээд номоо яхаа гэж ном ч байж гэл. Тэгээд дараагийн хагасаа өдөр чинь нөгөө хүнтэй уулзсан эмэн доктор одоо анх намайг суранд оруулж байгаа маань одоо хэн байсан бэ гэхлээр тохой тийм ээ Монгол улсын мэрэгэн манай Хонгор гэдэг хүн маань миний багш болж одоо анх одоо яг суранд хөтлж оруулж байгаа юм байна. Тэгээ одоо энэ нөгөө тухайн үед санд маань нөгөө цуслангууд яваад хамгийн надлын цуслангийн амаад өгсөд айлгаад очдөг байхгүй. Тэгсэн чинь тэнд баахан өвөн шүү дээ. Тэгээд баахан усууд харваад зогсож байна. Одоо цагаан дараах юм да. Тэгсэн чинь нэг 5 бөөргийн үлдчихэж усууд харвал байж гэн. Тэгсэн чинь манай хүн за одоо битээр ирсэн битээр нэгээр норноо гэж тэгж байна. Тэгээд тэгснээр заавал чи харав гэж тэгж байна. Би хандлт аудаа ном барьж үзэж байгаа байхгүй. Тэгээд нөгөө яг ном авцсан мөртлөө тэр ном чи би нөгөө нэг л удаа авахтаа л хөвчлж татж үзсэн болохоос ном татж үзээгүй л байсан юм чи. Тэгээд би одоо юу гаргаж за миний ном сумаар харваа гэл. Тэгэл яасан ч одоо яаж харах вэ гэсэн чинь тэр одоо коллеж дээр чекетэн яаж тэр совон дээр урьж байгаа ч тэр чихээ харваадах л гэж. Тэгэл анхны сум тавил тэг 5 маг авчихсан байхгүй. Тэгээд тэр манайх дээр чинь яг хавахтаа нөгөө манай нөгөө уурайхаж үлээ чинь тэр өөрөөс бодооны харваа гэх. Тэгээ нөгөө Улаанбаатар хотод байгаа энэ манай уурайхаа өгчүүл маань энэ харвааг ингэж явуулдаг гэсэн байхгүй. Тэгээд тэр чинь тэгэл нөгөө анхны сумаараа нөгөө 5 маг авчихсан үндсэн тэгээд бол манай тэр уурайхаа эдэ өгчүүлсэн над магч нь нөгөө бэлгэсгээд энэ чинь мэрэгэн болгосаа хүү гэнгээл. Тэгэл ерөөсөө тэрний харваа гэдэг амтнд орчиж онцож байгаа юм чи тэгэл амтнд орчиж байгаа чи. Тэгээд ерөөсөө хаварж байгаа ерөөсөө юу уурайхаа сурыг харвал. За сүүлдээ тэр уурайхаа сурыг амтнд ороо. Тэгээд нөгөө бодооны харваа гэж манай уурайхаа шүлэнтэй бодооны харваа чинь их гоё. Тэгээд нөгөө тэнд ирсэн хүн болгон хурж ирэл хичнээн зүгээр их намаагүй. Нөгөө баг болж хоолдод хоорондоо харвал. Тэгээд дараа нь яг хөөхтэй хууны амжилтыг нөгөө бочинд гаргацдаг байхгүй. Хичнээн нөгөө сум харамснаас нь шалтгаалж өнгөртөө борчны төлөө тэр хуугийнхын амжилтыг гаргаад ирдэг байхгүй. Тэгээд тэр шагнал мөнгө их багтаа биш. Хамгийн гоё аюу гоё кайф авч байгаа байхгүй. Тэгээд тэр олон тэгээд тэр ирсэн бүх зочлоо тэр айлн сайхан хооллол ундлал. Тэгээд тэр нь яадаг хөөхтэй нөгөө тэр жилийнхаа нөгөө одоо ном өчтөд тэнцэж гэж байгаа нөгөө айл дээрээс нөгөө сур харуулах тэр заслаа хийлгэж байгаа бүрд үүсдэг гэж. Тэгж их бэлгшээд манай уурайхаж уулын тэр ёсоо байгаа байхгүй. Тэгээд чи би ч одоо 3-аас чинь 5 сар хүртэл чи яг тэр хагасаа бүтэн сортруугууд ерөөсөө айл юм байна нөгөө будааны харваанд чарвал. Тэгээд нэг харвааны дөртөө боллоо. Тэгсэн 5 сарын сүүлээр Улаанбаатар хотод авраг болно гэл. Тэгэхээр л одоо анх удаа тэмцээнд орох гэж байгаа. Яг нөгөө будааны харваанд орж ирсэн юм чинь тэгээд анх удаа нөгөө усын чанартай гэх юм уу да тэмцээнд орохоор болж байгаа байхгүй. Тэгээд яваад очсон чинь тэнд чинь толгой ирчихэж байгаа. Тэгсэн чинь тухайн үеийн тэр Улаанбаатар хотод авраг шарав тэмцээн чинь уурайхаа буруу үндэсний суурь 3 сургуулийн нийлбэрээр ингэж хардаг байсан юм. Тэгээд би нөгөө харваануудыг чинь үзээгүй юм чинь ганц нэг уурайхан суртан нөгөө сумтаа яваад очсон чинь тэр харваанд харцаад өө нөгөө наадан дараад байдаг нэг харваад энэ байж таа гэж мэдсэн байхгүй. Тэнгүүтээ яг яаж энэ сумтаа болох вэ гэсэн чинь манай хонгор ааш гэж би ч юм сум хийдэг үнтэй ярьж өгнө л гэдэг. Тэгээ нэг уцруу яриад манай шав нэг юу болох ч одоо харваа сувж очиж нэг сумыг хийгээд өгөөрэй гэл. Тэгээ надад очиж нэг за энэ хүн чинь сумыг хийж өгнө шүү гэдэг. Тэгэл би нэг хүнлээ ярина. Тэгээ би асуудаг байхгүй. Тэгээд энэ сумын түн чи хэр насны хүн бэ гэсэн. Чамаас ч авахаа л гэдэг байхгүй. Тэгээд би чи санаанд орсон юм тэгэл нэг уцаар яа нөгөө инкаха сум болж байгаа гэдэг.
Тэгсэн одохгүй нэг тэмцэн. Тэгээд дараагийн 6 сараар нэг тэмцэн болдог байхгүй. Тэгэл ярьсан чинь тэгж сумчин ирсэн чи хүрээд өрөөд сурын талбайд хөрөөд ирээд байхгүй. Тэгээ сурын талбайд хурж ирсэн чинь залхалаа л да. Оо ингээ хүрээд ирсэн та хаана л гэж. Тэгсэн чи хаан тоо би сая энэ ногоо материалд ороод ирсэн юм. За харлаа гэж. Тэгжсэн чинь нэг жоох хөөхд ирсэн. Маа саар баг гэдэг сумгч юм л. Ноо за баярлаа. Нөгөө ингээ ахыг чинь нөгөө хөөхтгүүлээд сум өгөөд хөөхтргүүлэх чи баглаж бодохгүй юу? Тэгсний манай ингээ ах материал гэсэн. Тэгээ дараа нь чи боо инээд болж байгаа юм чи. Тэгээ нөгөө ингээ ахаг ах би ингээ тэгээс танилцсан. Тэгээ танилцсан. Ингээ ахаа л гэдэг. Ингээ ахаа л гэдэг. Тэгээ заах сумд орж исэн төвхтэй юм л. Тэгээ тэр үед чинь яг нөгөө хүн чинь нөгөө суран ороод ирэхдээ ингээд аюу тонтдог байхгүй. Тэ. Ингээд бүр бодогдоо зүүдлэгдээл үүстэй яамаа санагдаад болдгоо. Тэгээ манайх чинь Алтан хотод байсан. Тэгээ нөгөө сурын талбай руугаа өглөө эрт ирэл нэг өглөө за нар нэг 6 өгөөд талбайд ирчихэж байгаа юм байна. Тэгээ нөгөө талбайд ирэл харуу нэг ном маань их гоёо тэгээ яг ингээд өглөөний сэрүүн ингээд яг чигчрууны хамгийн доотлог үеийн дээр байж байгаа л. Тэгэл ингээд харвал ихтэйс ингээд нар гарах дээр ном маань ингээд дээшэл ингээд явсаар бол. Тэгээ нөгөө богд уулын орой бараал тэгээ сүүлдээ тэнгэр хараал. Тэгээ нөгөө нар бохоо алдаад нөгөө ном маань бууж ирээл. Тэгэл харуудаг байлаа. Тэгээ нөгөө анаа сурын талбайд чинь нөгөө манаас галаа гэдэг. Тий. Тэгээд хар өглөөгөр очноо нөгөө чи аливаа нэг хэдэн сор нөгөө өгчөөч гэл нөгөө чи нэг хэдэн сор өгч чинь тэгээ би нөгөө 6 дараа тавьж байгаа өдөржингээ хараач. Тэгээ нөгөө бас нэг хөөхтэй юм болчихсон хаа. Оройхон харуулж ирсэн чинь нөгөө орой чи нөгөө тухайн үед чи нэг цэргийн кино гардаг байсан шүү дээ. Нөгөө олон ангит нөгөө үндсэн олон нийтээр гардаг. Цэргийн сургууль биш нэг манай нөгөө Монголын кино гарч ирсэн юм да. Юу гэлээд? Тий. Тэгээ нөгөө тэрний чинь нөгөө гол дүр нөгөө баян зуул гэдэг нэг жижигч байсан шүү дээ. Тий. Нэг өдөр харж ирсэн оройхон харж ирсэн чинь яг тэр нөгөө жижигч нөгөө баян зуул маань нэг хэдэн усуудаа ирсэн талбайд ирсэн байж. Тэгээ өдөр чинь би хажууд айгүй хардаг болж байгаа байхгүй. Тэгээд ингээ хараал гассан. Хүн байхгүй нэ 6 хүн байхгүй. Тэгсэн нэг жоохон залуу байна одоо харавцал дүү гэлцած сум аваад ирээ гэдэг байхгүй. Зөвхөн чинээжсэн заагаад гүйдэг байхгүй. Тэгсэн чинь баян зал тэгсэн үеийн ихтэй том гарууд яасан гэсэн. Холбооныхаа дэд иргэд чиг сум нүгүүлгээ. Тэгсэн чинь манай дээр холбооны дэд иргэд чинь залуу байсан. Би тэгвэл анх тий бас сум нүгүүлгээ гэсэн. Тэгээд бас хөвгчтэй юм болдог л байлаа тэгээд. Манай тэгээд сорын харваа гэдэг их айлтаа тэгж орж ирж байлаа да тэгээд. Сайхан манай сорч их сайхан спорт. Олон сайхан найз нөхдөд болж байгаа. Энэ сурын спортоор одоо Монгол улсын 330 сум тийм ээ 21 аймагт болоос манай одоо бүгд харваастай боллоо шүү дээ. Тэгээ одоо би нөхө танд мэддэг болж байна. Тэгээ нөгөө улам өргөжж байна л да улам сайхан өргөн дэлгэр болж байна. Ингэж л анх суранд орсон юм байна. Бас сайн дүүхтэй орсон. Тэгээ манай багш чинь одоо Монгол улсын хонгор гэж юм байдаг байхгүй. Тэгээд одоо анх орсон жилдээ 11 онд наадмаар оройгоо сурынхаа спортын дэд мастер болж байгаа гал. Тэгээд тэр үед чинь бас манай үндэсний суртаач нөгөө тийм нөгөө наадмын тийм юу явдаг гэсэн байхгүй. Нөгөө журам явдаг гэсэн. Хандаа 8 хоног бол хасагддаг. Тэгээд нөгөө анхны жилд наадманд орсон. Би тэгээд тэр жиж бас их хөвгтэй бас юу хөвгтэй нөгөө наадманд харуuna гэдэг дээл аваад. Би ч одоо яхад одоо 40 хүртэл Улаанбаатар хотод амьдарч байсан хүн болохтой нөгөө дээл хүмүүс тийм юу бараг дээл хүмүүстэй байсан байхгүй. Тэгээ одоо нөгөө асуураар ихтэй аргагүй нөгөө дээл хүмүүс сурч эхэлж байгаа. Тэгэл бодож анхны наадам байл. Тэгэл нөгөө дээл аавна гэл. Тэгэл баахан явдаг байгаас. Тэгээ явж байгаа одоо тэр Монгол хэсэг юмсэлээ тэнтэй амар таван дээл аваа. Хатаацтай. Тэгээд дараа тэр зургийг үзсэн нэг инээд өгдөг байхгүй. Тэгээ нөгөө тэр зураг маань яах вэ? Нэг жанжин сүхбаатар шиг нөгөө нэг торгон дээл тэнгуутад дундуур хаяг нэг цэнгэр хатаа зөвхөн үзсэн дээр.
Тэгээ хөгийн юм харагдаж байгаа юм чи. Тэгээ одоо бодохтой бас инээд өгдөг байхгүй. Тэгээ тэр наадамч бас их сонио. Миний бас нэг тийм сонирхолтой зураг байд. Энэ сүүлд одоо олохоо очиад байгаа. Тэгээ тэр зураг маань яахаа өгөхтэй нөгөө юу байсан байхгүй. Нэгдүгээр зурхаа дээр нөгөө даваа хөмөрөнд толгойж босдог. Би нэгдүгээр зурхаа шавдаргын шавдаргаар босч байсан байхгүй. Тэгээ нөгөө яг тэр үед нэг ахуулсан зураг байдаг байхгүй. Тэгээ яасан гэсэн чинь би ингээд орж байгаа намаа ингээд зураг авах нэг араас ингээд нэг игнээ зогсон харуулж байгаа шүү дээ. Тэгээ ингээд харсан чинь миний ард ингээд цэвэнгоо тэгээ ингээд мэрэгчүүл ингээд цогоо зогсчихсон. Тэгээ яг нөгөө тухайн үед яг нөгөө мэрэг үед нь зэрэг явдггүй ингээд нөгөө төрүүлээ ингээд явдгаар явж ирсэн юм байна. Тэгээ яг миний шавдраг дээр тэр мэрэг үед буссаа таарцсан. Тэгээ би мэрэг үед толгойдоо зогссон юм шинэ зураг байдаг. Тэгээ дотор бодчихсан байхгүй. Тухайн үед чинь тэр нөгөө дархан мэрэгэн гэж байдаг байсан байхгүй. Тухайн үеийн нөгөө баяр наадмын хуулиараа нөгөө 6 төрүүлжиж дархан мэрэг аав. Тэгээ манайхны чинь хамгийн өндөр цолтой нөгөө даяар дуурсан мэрэгэн цолтой. Тэгээ нөгөө дараачих нь гарамгаа мэрэгэн цолтой ингээд ийм цолгоонтой байсан байхгүй. Тэгээ нөгөө цолоороо юм лэгдэж зогсож ирсэн. Тэгээ тэр үед чинь наадам би одоо бодсон юм да нэг за 300-аад хүн оролцож байсан юм да. Тэр үед л хамгийн их хүн оролцож байгаа наадам байсан да 11 он. Тэгээд тэр наадмаар чинь нөгөө янд мөрөнд төрүүлдэг байна. 11 он янд мөр. Тэ төрүүлж тэгс нэг залуу хөлт төрүүлж байгаа шүү дээ. Тэ. Тэгээд тэр хөлтөд төрүүлж байгаагаас ч энэ залууч төрүүлж захт би ч одоо сэтгэл сайхан одоо 40 улс зэрэг ярьж одоо бочнол талж боддог байсан. Тэгэл яг нөгөө манайхан ярьдсан анх сорнд орж ирэхдээ би ястэ мэрэгэн болно гэж харж байсан. Тэгээд явандаа тэгээд аргагүй нөгөө сор маань хүмүүж үзэж байгаа шүү. Тийш үү. Тэгэж одоо сорн анх орж анхны наадам маань тэгж бас сэтгэл үлдчихлээ. Их сайхан наадам байлаа. Тэгээ одоо тэрнээс чинь хойш ч одоо бараг 15 жил болж байгаа юм да. Тэгээ нэг яа харахгүй нөгөө сураар харваад ирэхдээ нөгөө сурынхаа хүүхдтэй холбогдож хэлт юм л л да. Энэ ямар өгшөлттэй тийм ээ хаанаас бий болсон гээл. Тэгэл ийм их ажлуудыг бас сонирхож бас хийж байгаа. Тэгээд